эрхэм хүндэт үзэгчдээ STV телевизэг болон өөр Монголын олон телевизийн салон хөтөлбөрийг үргэн суугаа эрхэм үзэгчд та бүхнийхээ энэ өдрийн төмөн амар амгалан гэрэн мэдчилж байна. Ингээрээ нэвтрүүлгийн ээлжид дугаарыг үзэгч танаа өргөн тайлбарлахад аль хэдийн нэ бэлэн болсон байна. Тэгэхээр үзэгчд та бүхний хамгийн хүсэн хүлээж байдаг зүйл маань юу вэ гэхлээр мэдээж хэрэг зочинтойгоо танилцах явдал байдгаар. Тахны хамгийн хайртай уран бүтээлчсэн самтлагийн маань дуучин манай лавга маань оролцож байна. За тэгэхээр юуны өмнө тань энэ өдрийн мэндийг хүргье. Баярлалаа та бүхэнд ч гэсэн энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр нэвтрүүлгийн ярил лавга уламжлал ясаараа уламжлал болсон асуулт гэдэг нь маань юу гэхээр хүүхэд наснаас нь одоо яриага эхэлдэг байгаа. Энэ хүүхэд насныхаа тухай. Ер нь багада их мөрөөдөмтгийн тийм л хүүхдээсэн да. Миний хамтлаг гэдэг мөрөөдөл бол би 2 дугаар ангиас хийлийн дууланд яваад ер нь 2 дугаар ангиас хөгжмийн урлагийн урлаг руу өхөл тавьсан гэж хэлж болно. Тэгээд ихчийнхэн нөлөөгөөр яагаад вэ гэвэл манай ихч маань бас хийлийн дууланд явдаг гэж яагаад би ихчийгээ дагаж 2 дугаар ангита хийлийн дууланд орж исэн. Тэгээд тэр үед бас Орсын нэг дуу гэдэг чинь СНС-ний гэдэг дуу гэдэг чинь тэрэн дээр бас 2 дугаар ангита байхта одоо энэ түүх ярилцах түүхлэх тэ юу байстаа гэдэг дуучны ард бүжиглдэг инх маа гэдэг охинтой анх л тэр дуун дээр бүжиглдэг гэсэн. Тэгээд бас тэр үед бас бүжиглэх бяцхан ч гэсэн авьяасаа тэр үед нээс юм болов гэж. Тэж бодож байна аа гэж тийм ээ. Тэгэхээр одоогөр яг ямар албан тушаалтэр ажиллаж байна Макс? Аа. Студийнхаа тухай бас. Макс Music Studio-д бол 2005 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Үйл ажиллагааны хувьд бол дуу бичлэгийн эрхийг одоо яг авиа бичлэгийн эрхийг тийм ээ. Сидний их болон авиа бичлэгийн эрхийг бэлддгээр энэ студийн өөрөө ажил үүрэг гүйцэтгэж байгаа. Тэгэхээр энэ студид бол би өөрөө студийн захирал мөн саунд инженер гэсэн ажлыг хийж байгаа да. Одоогөр ер нь хичнээн уран бүтээлчтэй хамтран ажилласан байгаа дуучдтай. Бид нар жилийн дотор ерөнхийдөө зөвхөн дуунуудаа тоолоход 300 дуу бичсэн байлээ. Тэгэхээр Сидний хувьд бол нэг 10 CD бол гаргасан. Энд яг жишээ дуртай бол та бүхэн сайн мэдэх хард самтлагийн дуучин Маркагийн бүрхэг тэнгэр гэсэн CD мөн дуучин Баярын хонгор дүүгийн маань анхны дебют цамок Толинчин гэсэн их шиг хэмээх цамок сайхан фанк бит амтлагийн бас дебют цамок мөн одоо бүүн тав амтлагийн цамок орж байна. Мөн дуучин Алтан цэцэг тэгээд нюанс амтлаг өөрөө маш сайн чадварлаг хоолойтой залуучуудын нюанс гэдэг хамтлагийн CD мөн дуучин байдрын CD манай сүн хамтлагийн CD-ийн хуцаанд хийгдсэн байгаа гэдэг. Миний ер нь бодож байгаас би энэ дөрөг болов гэж бодож байгаа юм. Бүм тама хамтлагийн дуусан охин чамтай гэдэг дуу урд нь сүн хамтлаг дуулж байсан юм шиг надад санагдтыг тэр юу л өмнө билүү үгүй л. Охин чамтай гэдэг дууг бид нар яг урд нь боёо одоогоос 12 жилийн өмнө 94 онд анхныхаа чи хурамч нэртэй цамок хайс гаргаж ирсэн. Тэр үед бол цамок CD арай болж гараагүй байсан. Тэгэд тэр үед бол бид нар энэ охин чамтай гэдэг дуу бол Бахтан дуулаа гэдэг нэртэй дуу байсан. Тэгээд энэ тийм Бахтан дуулаа гэдэг нэртэй дууг одоо орчин үед нь бүгэн тавна гэдэг яг манай харахуу тийм бүжиглж байгаа дууны хамтлаг болж байгаа. Энэ Boy Group маань бол шинчилж 2005 онд найруулж шинээр хийсэн байгаа. Тэгээд энийг та бүхэн бас сайн залуучууд маань бас сайн мэдж байгаа гэж бодож байна. Мөн бас саяхан бас шинэ залуу хамтлаг болох Кайф нэртэй бас Boy Group байгаа. Тэднийх маань бол дөнгөж өнөөдөрхөө одоо зохиогч ирэх гэж ярьдаг тийм цагийн зүг хэмэх гой дууны маань зохиогч ирэхийг бас авлаа. Тэгээд энэ бол тэдний бас шинэ уран бүтээлтэнд тусдын болох тийм юм болж байгаа хаа гэж бодож байгаа. Тэр нь та нарын үеийн хүүхдийн хамтлагаас ер нь эргээд ер нь залуу үеийг одоо эргэж ажилтдаг залуу үеийн уран бүтээлд дэмждэг хамтлагууд ер нь баг байдгүй юм болов уу гэж боддог. Тэгэхээр сүнс хамтлагийн маань ямар ч байсан одоо саяны ярианаас шинэ залуу хамтлаг уран бүтээчдийг дэмждэг болох нь бас тодорхой харагдсан болоо гэж бодож байна. Тэгэхээр мөн үүнээс гадна бас шинэ залуу маш олон хамтлагуудтай хамтран ажилтдаг. Би дээр ярьсан байгаа 2005 онд би студи байгуулсан гэж тийм ээ. Энэс өмнө бол би Ордын Мичит Рекордс мөн Natural Sound Studio-д
мөн Storm гэсэн зэрэг студиуд хамтарч хүмүүстэй ажиллаж байлаа. Тэгээд энэ хугацаанд бол баггүй туршлагыг хоримтлуулж мэрэгчлээ сайн дэвшлүүлж ахиулсан. А энэ хугацаанд маш олон рок pop юм болно. Одоо нийтийн дууны мөн уртын ардын сайхан дууны дуучид хамтлагуудтай хамтарч ажиллаж байлаа. Тэгээд эндээсээ бол ер нь миний санаа бол ерөнхийдөө ингэж л бодсон л доо. Уран бүтээлч хүн бол өөрийнхөө сурцч мэдсэн ганц өөрөөрөө биш. Уран бүтээл гэдэг маань бол юмыг урнаар тойрхол нэр болохоор бус хүмүүст түгээж явах хэрэгтэй тийм зөвхөн өөрөөрөө дуусгах хэрэггүй. Тэгэхээр энэний маань нэг их хэсэг, энэ хүсэл мөрөдлийн маань нэг их хэсэг бол студидтэй болсноороо маш сайн амжилттай хэрэгж байгаа. Дээр ярьсан тэр Max Family гэж Max гэсэн гэр бүлийг тийм ангийн чадaltaй гэсэн гэр бүлийг би байгуулахын төлөө бас явж байгаа. Энэ маань юу гэвэл урлагт ямар нэгэн тийм муу санаа байхгүй. Нэг талаар нөгөө талаар маш цэвэр шударга өрсөлтөө тийм хамгийн сайн уран бүтээл тийм хамт олныг бас бүрдүүлээ гэж бодсон. Тийм хамгийн сайн ах дүүс байх тийм хамт олныг л бүрдүүлээ гэж энэ Макс Фэмилиг одоо хүүхдүүдтэй хамтраад нэгээ сайн хийж байгаа да. Та сэрэг ингээрэ нэвтрүүлгээр маань уран бүтээлчд ордгоо уран бүтээлчд маань оролцлоо. Тэгэхээр уран бүтээлчдийн хэм мэдээж уран бүтээлээсээ бас үзэгчдтэй танилцуулдаг. Яг ямар дуугаа бас хүлэн авахыг хүсэж байна. Миний хувьд бол мөгийн өтер сая шинэ цомгоо гаргасан лавганд мөгийн нэртэй цомог. Тэгэд энэ цомогтой орсон битэрийн яг ингээд соол дуунууд байгаа. Тэрийнхээ өөрийнхөө залуу нас дахин олтно гэж үг гэсэн дуугаа сөрхийг хүсэж байна. За ингээд та бүхэндээ лавгийнхаа уран бүтээлээс нь танилцуулъя. Хинч намайг чам шиг галзуулаад. Хинч намайг чам шиг тайтгаруулаад. Хинч намайг чам шиг орхиж яваагүй. Хинч над руу чам шиг ирээгүй. Өөр хэний ч биш. Чиний дэргэд би өөрөөрөө байж чаддаг. Чиний дэргэд би ер бусын амглан байдаг. Чиний дэргэд би ердийнхөөс чөлөөтэй энгийн байдаг. Залуунаас дахин олдон гэж юу
чадахгүй мөнгөрсөн дуурсан жан. Үргэж болохгүй нууцхан хайраа. Үгээрээ биш ч хар цараа чи шивэнсэг. Үрдийн гуниг тэж явах хэцүү юм. Чамаас өөр хинч намайг тийм ихээр зовоож байгаагүй. Чамаас өөр хэнийг ч би тийм удаанаар хүлээж байгаагүй. Өөр хинч намайг чам шиг өвдгэж байгаагүй. Өөр хэнийг ч би чам шиг харамлаж байгаагүй. Өөр хинт ч чам шиг дурлаж байгаагүй. Миний хайртай ах болох Жингсэн хамтлагийн ахлагч Монгол улсын гавьяч үчигчин Жаргалсайх маань олдуулж байгаарай. Ат свшинтэй хэрэгэлж байна аа. Ингээд жаахдаг өнөөдөр ингээм хамтарч ажиллаж байна. Сайхан байна. Бид нэр өгч гисэн бас их завшаантай сайхан хэрэг боллоо. Бас энд Монгол улсын гавийн айтч үжиж бас тавхны хамгийн хайртай уран бүтээлчийн нэг одоо жаахтайгаа тааралдж байгаа бас маш их баяртай байна аа. За тэгэхээр одоо энэ яг энэ дуулагдчихж байгаа дууны хадалаар бас ярьж өгөөчи. За өнөөдрөн танаа телевизэг үзэж сонирхж байгаа бүх хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе. Тэмцэ аймагчлсан урлагийн гавьсалтын хөгжим зохиолч Балхачавын хөгжим энэ дуунд би үгэн хийгээд өөрөө дуулах үүрэг аваад ингээд ямарчлсан өнөөдөр студид орж ирж байна анхудаа. Тэгэд энэ Макс студид одоо анхудаа анхныхаа дууг бичүүлэх гэж байгаа да бас их сэтгэл догдолж байна. Үнэхээр сайхан студид байна. Тэгэх уран бүтээчийн хувьд бол ер нь бол студ сольж орно гэдэг бол үнэхээр бас нэг бодлын хэцүү, нэг бодлын их сайхан байдаг л та ер нь бол мэдээж яриг те. Би Монголын одоо тото хэдхэн студид одоо бичүүлж байла. Энэ одоо сүүлийн үед манай залуучуудын сайн мэддэг болсон залуу уран бүтээчдийн төдийгүй манай Монголын бас урдаа барьдаг дууш тамтлахуудын ирж бичүүлдэг болсон энэ Макс студид би анхудаагаа бас орох гэж байгаа даа сэтгэл догдолж байна. Уг жүжиг болвол найруулагч Найдан Дөржийн найруулгаар X студид хамтлагийнхан одоо тун утгахгүй тавих гэж байгаа юм жүжиг байналаа. Ерөнхийдөө бол Монголын өнөөгийн нийгмийн амьдралыг харуулсан жүжиг гэсэн ойлголтоор би дууныхаа үгийг хийсэн. Яг хүмүүсийн хоорондын харьцааны асуудал фиг илүү тавьсан дуу болох уу? Ер нь бол одоо хөгжим зохиолч Балхачавтай миний хийж байгаа хэддэгч юм дэ одоо бараг 4-5 дахь дуу нь болж байна. Тэгээд одоо үнэхээр хамтж ажиллахад сайхан. Тэр дундаа одоо би лавгад үтгээ бас хамтж ажиллах гэж байгаа. Тэгэх баяртай байна. Одоогоос 10 хэдэн жилийн өмнө лавга буюу сүн самтлагийн анхны одоо профишлгийг манай хамтлаг хийжсэн гэсэн чи одоо 10 хэдэн жилийн дараа манай дүү мань өөрөө ингээ сайхан студидтэй болсон. Намайг өчээд байж гэн. Энэ бол үнэхээр одоо бас хорвоо иргэдэг гэдгийг харуулж байна. Үнэхээр
шинэ үе маань үнэхээр өндөж гарч ирж байгаа гэдгийг бас дахин сануулж байна. Үнэхээр сайхан байна. Та ерөнхийдөө бол яг одоо бид нар яг проб бичлэг эхлэх гэж байна. Ямар ч байсан дууны аялгау энэ сайхан аялгаунд би бас үгийн наах гэж бас нэлээн юм боллоо. Тийм бахтар одоо ямар ч байсан одоо сайхан дуу төрн байх гэж итгэж байна тийм үү? Тийм. Сайхан хөхтэй сайхан аялгаутай сайхан дуу байна. За. За ингэ бэлгэнд орё. Юуны өмнө STV-ийн хамт олондоо бас тийм ийм сайхан нөтрүүлгээр оруулж ингүү яриа дэлгэж байгаа чамд бас баярлалаа. Тэгээд танаа нөтрүүлгийн мөн танаа телевизийн хамт олонд хамгийн сайн сайхан хас жаргал өхнийг хүсье. Сүүлийн танаа телевизийн үзэгчийн тоо маш их өссөн гэж би бодож байгаа. Яагаад гэвэл 24 цагийн анхны хөчмөс согт олсон байгаа. Тэгээд ингээд та бүхэндээ хас жаргал сайн сайхан өхнийг хүсье. Мөн цэнхэр дэлгэцээ үзэн суугаа та бүхэн ч гэсэн одоо дандаа өдгөр хоног ардаа өрхөжтэй дандаа хөгжмийн сайхан айлгуугаар өөртөө зориг өгч өөртөө зориглог тавьж сайхан амьдраа гэж тавханд хүсээрөө. Ингээд дараагийнхаа дугаараар дахин уулзсаа үзвчтэй төр баяртай. Баяртай.